За ингээд 200,000 даагч хүрлээ. Subscribe гэдэг батн дээр дарсан 200,000 бүх хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Ийм болтол би 108 бичлэг хийсэн байлээ. But it's definitely worth it. Тэгэхээр би өмнө нь Instagram утсан дээр 200,000 даагч хүрэхээрээ Q&A бичлэг хийнэ гэж story оруулсан. Тэгэхээр энэ удаагийн дугаараар би тухайн асуулттай хариулъя гэж бодож байна. За эхний асуулт нь бүр үнэнээ хэлээрэй. Үнэхээр эдгээр үнсэн номууч шигээ панальт амьдэрдэг үү? Тэглэх байх уу? Өглөө 5 гэсээр 15 минут тасралт хийгээд өглөө жинд яваад өөнийхөө дараа хүрээлэн орчгоогээд өдөрт 25 цаг ажиллаад тэгээд орой ихсгээд болтдаг. Үнсэн ном болно бүгдийг нь шингээж хэрэгжүүлнэ гэвэл угаасаа энэ шиг хутлаа юм бол байхгүй байх. Тэг үнэхээр өөртөө бахархалтай хэлэхэд би яг үнсэн ном шиг хүн мөн үү гэвэл үгүй. Би тийм хийгэрсэн ч юм уу, ухаантай ч юм уу, бүгдийг ойлгодог ч юм уу, сэтгэл зүйн ямар ч асуудал үүч юм уу, стресс үүч юм уу тийм юм бол ерөөсөө биш. Зүгээр л та бүхний адил амьдрч зовж яваа нэг юм байгаа. Гэтэ айгүй олон ном урсны эцэст надаа юу ойлгосон, надаа юу үлдсэн юм бэ гэхлээр нэгт би өөрөө ингээд амьдралын зорилготой болж байгаа юм. Хоёрт нь хин бол амьдралд ямар нэгэн асуудал гарч ирэхээр ном уншдаггүй байсан үед би тухайн гаргалгыг нь бол мэддэггүй байсан бэлээ. Ерөөсөө ингээд миний амьдрал төрчтэй жижиг болчлоо гэж боддог юм уу те. Гэтэ ном урсны ачаар ямар ч асуудал, ямар ч гаргалгаа байдаг гэдгийг бол айгүй их ойлгосон. Тэгэд гуртын хин бол энэ бол ном урсны хүн болны үед адилхан үр дүн гардаг байх. Аливаа юмыг айгүй зэгцтэй рационалаар ирэх зүйлж боддог. Тийм шин чанар суусан. Ийм л анда. За хоёрт нь эхтэн үнд ямар бэлэг өгвөл бүр яг сэтгэл түлхтэг юм болоо. Ер нь хүнд бэлэг сонгох шиг хэцүү ажил яг үндэ байхгүй шүү дээ. Таалагдах уу, баялах уу, хэрэг таалагдахгүй бол яана гэдээ айгүй олон зүйл бодож ирэх зүйлдэг. Гэтэ энэ бүхэн чинь нөгөө үндэ өгч байгаа хамгийн том бэлэг нь гэж би л аваад боддог. Хамгийн гол зүйл нь хүн болны сонирхол өөр орондоо адилгүй. Жишээлбэл надад бол ингээд брендийн үнэтэй ийм хувцас үнэтэй энэ төр хийнийг өгснөцсөн тухайн бэлэг нь надад ерөөсөө сонирхол биш байгаа байхгүй юу. Тэр бэлгийг сонгож байгаа үед нь тухайн одоо бэлгийг өгч байгаа хүн хэрэг сэтгэл гаргаж, хэрэг бодож, хэрэг хэрэгцүүлж, хэрэг олон хүмүүсээс асууж гэдэг ч юм те хэрэг цаг зав өнгө зарцуулж, хэрэг хайж тэр бэлгийг надад сонгосон бэ гэдэг нь өөрөө ингээд айгүй хөөрхөн санагддаг. Тийм болохоор миний хувьд л материалын зүйл тухайн материалын зүйлийнх нь өөрөө хүмүүсийн хэсэлээр дээр тухайн материалын зүйл нь шингээс нь тэр бэлгийг авч өгсөн хүн хэрэг сэтгэл гаргасан бэ гэдэг тэр үнс нь илүү чухал байдаг. Role model. Айлын автал хэд нэг YouTuber байдэн. Тэр хүн бол миний өстө drinking inspiration. Зүгээр нэг ингээд YouTuber юм уу гэхэлэр үгүй. Мань хүний story нугасаа лаг. Анхаарур данагийн их сургуулаар төгсөөд өөрөө имч болоод имч гэдэг чинь айгүй тийм promising super career штэ. Тийм байхад мань хүн YouTube-ийн замлыг сонгоод бүтэн цагийн YouTuber болоод тэгээд одоо өөрөө ингээд имч байх байснасаа илүү хитгэн ингээд амжилттай гоё сэтгэл хангалуун амьдрэх. Айлын автал нь юу нэг голцоо хуу хөний хөшлийн контентууд байдаг. Гэтэл тэр дундаа миний хамгийн таалагддаг контентууд нь орлогын контентууд. Нийлээ олон ингээд өөрийнхөө орлогоо тайлбарлсан контентууд хийсэн. Тэгээ тэрийг үүсгэхээр ингээд заримдаа ингээд шалтарсан байгаа үедээ контент хиймээргүй санагдах үе хүн л юм чинь гарч иж байгаа шүү дээ. Тэр үедээ айлын авталлыг орлогын хөшлийн үүсгээр за дахиад жоо хичээгээд үзээ даа гэж тийм мэдрэмж төрдөг. Тэгээд энэс инспирэшн аваад би өөрөцсөн 12 сарын сүүлээр өөрийнхөө орлогоо тайлбарлсан тийм бичлэг хийж бодож байгаа. Тэгэхээр та бүхэн 12 сард тэр бичлэгийг үзээрэй. За энэ бол ерөөс хамгийн их ирсэн асуулт. Дөрөвт сингл үү? Найз охинтой юу? Салсан юм уу? Блаблабла. Би сингл. Тэгээд өргөжлөлөө тавдах асуулт нь. Салсны дараа сэтгэл зүгээр хэрхэн давж гарах вэ? Ер нь тэгээд нин үгүй хэлэхэд амар хэцүү байдаг шүү дээ. Зүгээр олно гэдэг ингээд толгоогоор мэдчихэж байгаа мөртлөөс яг тарих тэгээ зүрх гэдэг чинь жоо өөр ажиллаад байдаг шүү дээ. Ингээд эмоц байгаад. Тэг бүр ингээд стресс санаа шалаар нэг. Дуусаа хайртайсэн болохоор энэ мэдрэмж сөрөх нь бол харахгүй. Энэ бол хэвийн үзэгдэл. Гэтэ би юу гэж бодсон юм бэ гэхээр энэ эмурж байгаа момент гэдэг чинь өөрөө айгүй тийм гоё, үнсэнтэй момент аа байхгүй юу? Тэг болохоор би бол зүгээр толцсон л эмори гэж шийдсэн. Өөртөө нэг худлаа зүгээр мүгээр гэж одоо ихдээ өөрийгөө харахтай хооронд заз вирус ингээд тэлэр унсан байна. Бүлийн зөвшөөрөх ёстой юм байна. Би гонгилж байгаа юм байна. Тийм болохоор ямар ч одоохондоо гонглоод тааж гэж дотроо шийдсэн юм бол тэгэл угаасаа хэзээний өдөр зүгээр болох юм би өөрөө мэдж байгаа болохоор тэр зүгээр боллоо ямар ч тулсан юм орил гэж тийм шийдвэр гаргалтыг хийсэн гэсэн чинь айгу найс. Би юу гэж анзаарсан юм бэ гэхэлэр бид нар өөрсдөө ингээд шийдвэр гаргаад яваад байсан билээ. Ялангуяа сэтгэл зүй эмори гэж шийдээ, гонгилхий гэж шийдээ, уурлыг гэж шийдээ, уцаарлыг гэж шийдээ, гомдыг гэж шийдээ гэдэг ч юм уу тийм. Тэгээ би сайхан нэг 2-3-7 хоног өмнөх гадуур алхаж байхдаа тэгээд нэг жоохон бодогтоод явж байгаа шүү дээ. Гинт ингээд за ер нь би зүгээр болый гэж шийдэх хэвээр байна. Би урагшлыг гэж шийдэх хэвээр байна. Би хүлийн зөвшөөрийг гэж шийдэх хэвээр байна гэдээ дотроо айгүй тийм олон шийдэх хэвээр гэдэг
шийдвэр гаргалтуудыг өөрөө өөртөө амласан. Тэгсэн чинь ингээд ярахад итгмээргүй санагдчих магадгүйцэн. Яг өөрөө дотроо тийм шийдвэр гаргалтууд хийхээр тартолгой пүк гэдэг аюу хөнгөрөөд өөрхөн ширч авжсан тэр эмоцтой бүгдээрээ надаас тийм салж байгаа юм шиг тийм мэдрэмж төрөөд. Тэгэл үнэхээр энэ амар сонин мэдрэмж байсан. Би тэр моментэд баг зүг зүгээр болсон. Багч тэр нь бол зүг зүгээр болсон. Тэр хамгийн гол нь бид нар шийдвэрэл гарах хэвээр зүгээр олё гэдэг шийдвэр гаргалт. Тэггүй яг сэтгэлийн гүндээ болонгууд нь хүнглэе гэдээ бид нар шийдэд яваад байгаа байхгүй юу? Энэ бол мэдээж тодорхой хэмжээнд явах процесс. Гэтэ энэ процесс өөрөө хитэх ингээд удаашрах юм бол өөр сэтгэл санаач нь улам идээд явж байна гэсэн үг. Тийм болохоор зүгээр олё дуурчлыг гэдэг шийдвэр гаргалтыг өөрөө гарах тийм зорилттой хэрэгтэй юм шиг байна. Тэгээд бас хүмүүстэй уулзах үүсгэн айгуу чухал юм шиг миний хувьд бол санагдсан. Би сүүлийн 1 сар гаруй баг өдөр болон шахуу шинэ хүмүүстэй танилцлаа. Тэгээ уулзаагүй утсан хүмүүстэйгээсэн цагийг хамт гоё өнгөрөөж үзлээ. Тэгээд эх 7 хоног анхны удаа болцоод явах чинь энэ бүх чанартай цаг амьдрал нэгээр дуустал үедээ надад ойлгуулж өгсөн. Тэгээд ийм л юм да. Танимшлүүдийг үүсэх үнэхээр дуртай. Яаж ингэж мэрэгшлийн төвшөнд цэцгэстэй гүнзгий утга санааг оновчтой тайлбарлаж хүнд яриагаа өргөж чаддаг байна гэж их бишртгээ. Таяаж чөлөөтэй зөв үлдэж сурсан бэ. Маш их баярлалаа. Би болохоор энэ номоос ер нь бол ярих арга техникээ бол сурсан. Хамгийн гол зүйл бол бид нар ярих цаа тухайн хүндээ мэдрэмж өгөх ёстой. Тэрнээс мэдлэг мэдээлэл бол биш. Чи миний контентуудыг дийлэх нь яг үүндээ танд мэдлэг мэдээлэлээс илүү мэдрэмж өгөх зорьсон байдаг. Хүссэн юм а хийж эхлэе гэх юм мэдрэмж. Амьдрал гоё штэ гэж мэдрэх юм мэдрэмж. Жаахан хичээе да өөрийгөө өөрчлөхий дээ гэж мэдрэх юм мэдрэмж. Үндэ тийм мэдрэмж л хөх зорилготой контентуудыг би хийдэг. Тэгэхээр яаж вэ гэвэл би одоо энэ ном 9-р сарын сүүлээр байршуулах юм. Эхний наваа орчуулна ерхэд нь болсон байгаа. Тэр үед уншараа л гэж хэлээ да. За 7-д нь. Хүний амьдралын хамгийн том зорилго нь аз жаргал байх хэвээр. Энэ аюугаа эсвэл тэ. Миний болоор л үгүй. Би аз жаргалын биш ам амьдралын мэдрэмжийг хөх хэвээр. Аз жаргал гэдэг үгээр бити өөрийгөө хуурач гэж өмнө нь Окамото Таро гэдэг хүний номоор ярьжсэн. Аз жаргал гэдэг чинь өөр аюу тийм барьцгүй байхгүй юу? Хүний амьдрал гэдэг зоглон жаргал эргэлжсэн шүү дээ явдаг. Тийм болохоор аз жаргал гэдэг зүйл өөрөө дангаараа зорилго байх ерөөсө боломжгүй гэсэн үг. Энэ чинь хоосон зорилго. Ам амьдралын мэдрэмжүүдийн нэг юм байхлаэр амьдарч байгаадаа өртөөсөө талрах явдал. Өнгөрсөн амьдрал таны одоог бүтээснийг ойлгож өнгөрсөндөө талрах. Одоо энэ дэлхий дээр амьд оршиж сайн хүмүүсээр хүрээлэгдсэн энэ ад завшаандаа талрах. Ирээдүйд хийж бүтээхийг хүсдэг зүйлстэй зорилготой өөрт ирээдүй байгаа гэдгийг мэдэрч талрах. Өдөр өдөртөө л талрах явдал. Сайтай муутай амьдрах гэдэг чинь өөр аюу гоё штэ гэж мэдэрх явдал. Ингэж хадвал аз жаргал гэдэг докторгүй зүйл юм биш. Үнэхээр амь амьдралын төлөө бид нар амьдрах тийм боломжтой болно гэсэн үг. За энэ бас аюугаа асуулт байсан. Залуу нарыг сайн ажиллаж цуглуулах, эсвэл сайн аялаж шовдох, хослуулах гэвэл мэдээж хүмүүс олон залуу байгаа дээр гоё аялаад, олон хүмүүстэй танилцаад юм юм үзмээр байгаа шүү дээ. Тэгхийн тулд мэдээж мөнгө хэрэгтэй. Тэлээгээд мөнгө хураанаа гэд өста цогцоо цагаа ажиллах юм бол цолон бас дуусчих гээд. Тийм болохоор нэгт цаг гаргаж хоёрт эрсдэл гаргаж сурах хэрэгтэй. Уур чадвар сурахад, хэл сурахад, танил талтай болоход, туршлагатай болоход цаг гаргах хэрэгтэй. Тэгээд тодорхой төвшөнд очил өөрийн ажлынхаа хажуугаар өөрийнхөө тухайн олж авсан мэдлэг, туршлага өөр юу байдгийг тэ. Тэднийг ашлаад бизнесээ хийх ийм эрсдэл гарах. Хэрвээ ингэж чадах юм бол өөртөө чиг нь хойлонг нь хослолж чадах байх. Үндэ бод байдал дээр Монголын 90% компанид олон жил ажиллаа гэж санхүү эрчлэн төрөхгүй гэдэг бид бүгдээр л мэдж байгаа. Иймээс айгүй энгийн зөвлөжсөн гой амьдрыг гэвэл хичээх л хэрэгтэй. Гүүр ямар ч аргагүй гэсэн байхгүй. Ямар програм дээр видео эдит хийдэг вэ? Миний хувьд болохоор номын контент до Final Cut Pro гэдэг програм дээр тэгээд иймэрхүү одоо чөлөөтэй бусад контентууд олонгууд нь DaVinci Resolve гэдэг програм дээр эдит хийдэг. Ер нь аль нэгний хэрвээ санал болгох чиг би бол хэлэх хүмүүс DaVinci-г санал болгох байх. DaVinci аюу гоё. Хамгийн гол нь DaVinci өөрөө basic нь үнэгүй байдаг. Тэгэхээр та үнэгүй татаад үнэгүй ашиглах боломжтой гэсэн үг. Хэрэв бүр ингэж мэрэгжлийн төвшөнд ашиглах юм бол төлбөр төлнө. Гэтэл төлбөр төлөхгүй аргууд бас мэдээж зөндөө байгаа. За тэгээд сүүлийн асуулт бол ирээдүйн өөртөө хэлэх үг гинэ. 300 мянган таахч үрэхээр тахин нэвшлэгээр уулзъя да. Ирээдүйн бүрий 30 үрэхээс өмнө 300 мянга бол хүрчих байх. Тэгэхээр залуухан бүрийд амжилт хүсэл гэж хэлээ да. За та бүхэндээ дахин маш их баярлалаа гэж хэлмээр байна. Нүртэл дэмцсэн. Цаашид ч бас би болохгүй юм а хийж байх болно. Тэгэд дараагийн дугаараар уулзъя. Бая.